таны одоо харьяалагдаж байгаа хороод үүрэгт нэр дэвшиж байгаа нэр дэвшигчдтэй холбоотой мэдээллүүдийг та бүхэнд хүргэж байна. Анхаарлаа хандуулаарай. Дорногов аймгийн замын үд сумын иргэд улсын хурал Монгол Ардын намаас нэр дэвшигч Борхуугийн Дэлгэр сайхантай уулзаж санал бодлоо солилцсон улс төрийн ажилд амжилт хүссэн байна. Энэ талаарх мэдээллийг одоо үзнэ. Энэхүү уулзалтын үеэр 13 дугаар тойрогт нэр дэвшигч Борхуугийн Дэлгэр сайхан өөрийн хийсэн ажил болон цаашид хийх ажлын талаар нутгийн сонгогч түмэнтэй ярилцаж Монгол Ардын намаас боловсруулсан мөрийн хөтөлбөрийг танилцуулж сонгогч түмэнтэйгээ илэн далангуй ярилцлаа. За түүнчлэн иргэд энэ үеэр нэр дэвшигчээс офшор дансны талаарх мэдээллийг асууж ирсэн юм а. Офшор данс гэж юу гэдэг юм бэ гэхээр зэрэг татварын таатай орчин бүрдүүлсэн газрыг л офшор гэж нэрлэдэг. Тэрнээс үүд тэр тусаа нууцаар булгаагаар нээчдэг юм эд биш. Тэрийг нэг сэтгүүлч идрүүлээд гаргачихсан ч хэд биш. Энэ бүх одоо дэлхийн одоо энэ мэдээлэл дээр ил байдаг зүйл. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн 5 дугаар тойрог буюу замын үд суманд Амар сайхан, Дашнэм, Цогтбаатар Инхман нараар өрсөлдөж байгаа төдийгүй тэд багаараа ялалт байгуулах зорилготой ажиллаж байгаа гэдгээ ярьсан юм а. Яс хэмтгийнхээр ерөнхийдөө бид нар хятадаас мод хөдөлж яваад тэргээ дундаа ингэж суулгаад байдаг тийм ээ. Гүнгүүд аргуудад өвчтэй зүйлж байгаа. А мод үйлчлүүлгийн газар гэж байгуулсан. Одоо дургуй хэлдэг шүү дээ. Тэрнтэй адилхан мод үйлчлүүлгийн газар өөрөөр хэлэх юм бол хятад ойшоогоо товчоо гэж байдаг. Гур төсөл. Тэрнтэй адилхан бид нар ийм мэрэгжлийн байгууллагатай болно. Энийг бол мөрөө хөтлөлтийн тусалж өгсөн байгаа. Замын үд сумын иргэд олон жил ярьж их хүлээлт үүссэн асуудлуудыг шийдвэрлэхэд хичээл зүтгэл гаргаж итгэл таач чадах хүн бол Борхуугийн Дэлгэр сайхан гэдгийг онцлоод өөрт нь их найдаж байгаагаа илэрхийлж байсан юм а. Төрийн мөнгөөр ард түмний татварыг идсэн тийм офшор данстай бол биш. Өөрийнхөө хөдөлмөр энэ байгаад ажилласан амжилт хүсье. За Дэлгэр сайхан захиргаа бол төрөө хийсэн юм а. Тухс тутсан. Гэхдээ ганц Дорногов аймагт хийдгүү маш олон газар юм хийсэн. Би өөрийн аягуул тодорхой судалж бас мэдсэн. Маш олон газар ингэж хийсэн юм байнамаа. Тэгээ таны цаашдаа хэлбэр амжилтгүй. Монгол Ардын намаас боловсруулсан мөрийн хөтөлбөрт замын үд сумд эдийн засгийн чөлөөт бүсийн бүтээн байгуулалтыг бодлогоор дэмжих Ахмад болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төвийг байгуулж, ихтэй сургууль байгуулах хувийн хөвшлийн санал санаачлалыг дэмжиж ажиллах зэрэг хийж бүтээх боломжтой тооцоо судалгаанд үндэслэгдсэн зүлүүдийг тусгажээ.